Wow. Карла. Надаа үгэн татгаасан. За үзэгчтэй өнөөдрийн мэндийг хүргэе. А өрн дулаан цаг наашилж амралт зугаалгын өдрөл нэгэнтэй ихэлсэн байна үзэгчтэй. Харин та бүхэн маань амралт зугаалгандаа явхад бэлэн үү? Хэрвээ тийм биш бол дараах мэдээлэлд анхаарлаа хандуулаарай үзэгчтэй. Бид хоёр маш гоё зүйлийн талаар ярилцсан. Одоо ингээд 100 цаг ирлээ. Аял зугаалгын цаг ирлээ. Найс нөхдөрөө гэр бүлээрээ аял зугаалгаар мэдээч одоо бүгд гарах гээд аль хэдийнэ гараад юу нэхлээд аяллийнхаа хэрэгслийг цуглуулах гээд юм бэлэн байж байгаа. За тэгвэл аяллийн хэрэгслээ цуглуулахад хоёрт нэг санал байна. Би өнөөдөр нэг пэйж ухлаа. Тэгсэн чинь майхан аяллийн хэрэгсэл гээд нэг пэйж байна. Тим дотор ерөөсөө ийм багц нэг хямдхан ийм гоё хэрэгсэл байна. Энэ хэрэгсэл бүх юм байна. Энэ багцад. Фейсбуукийн одоо хаягийг хэлж өгөл дөө. Майхан аяллийн хэрэгсэл. За бид хоёрын одоо энэ багцад багтаж байгаа зүйл хэм бол майхан. За мөн Колин Мэни аяллийн гудас. За мөн шорлогны одоо зуух. Шорт муртагоо. За ингээд халбаг, аяг, сэрэ одоо энэ хоол амтлагчны одоо юм сав. За тэгээ хамгийн гол нь нөгөө аялал зугаалганд зориулсан гэдэг үднээсээ авч явахд авсаархан бүгд ихэгддэг, хураагддаг тэгээ лайфхагны ком гэд үртэл өөрөө цаанаас юм савтай гэх мэтчлэн яг тийм аялал зугаалганд тохирсон бүтээгдэхүүнүүдийн тудалдаалагдаж байгаа гэдэг үзвчдээ дахин дахин хэлье. Та бүхэн маань гадуур хайж явах цаг заваа үүрэх шаардлага байхгүйгээр фэйсбүүкээр нь зочлоод тэндээс бас хүссэн бүтээгдэхүүнүүдэд багцаар нь болоод за өөрийнхөө хайсан зүйлийг бас тэндээс авахын бүрэн боломжтой байгаа. За ер нь тэгээд аялын хэрэгслүүд ихээр ерөөхдөө үнэтэй байгаа гэдэг шүү дээ. Нилээн бас үнэтэй байгаа гэдэг. Тэгвэл эдний хамт олонны оруулж ирж байгаа эдгээр бүтээгдэхүүнүүд харьцангуй хямд үнэтэй байгаа гэдэг үзвчдээ дахин дахин онцлог юм байна. Хямдын хямд хямд. За тэгэл аяны одоо юм гудс байна тийм ээ. Гадаа хүүхдүүд нь гоё тоглож наадах. Тийг нэлтрэх. Тий. За энэ бас ингээд нарны гэрлэр ажилтдаг юм гэрэл. За ингээд орой ол майхан дотроо ингээд асаачна. Нарны гэрлэр ажилтдаг аа. Тий, нарны туяагаар цэнгэлдэг. Цэнгэлдэг. Тэгээд орой нь ингээд орой бие цахаар гарахтаа ч юм уу. Ингээд гар шидэн болгоод бас ашиглах боломжтой одоо яаж хэрэгжүүлж байгаа тээ тоглож монголох оруулалт гэдэг юм уу тээ гэх мэтчлэн за надад таалагдсан гэх бол энэ Колманы аялын гудастай багцих таалагдаад байгаа харин чанд бас одоо таалагдсан бүтээгдэхүүн онцлж үзэгчтэй хуваалцмаар байгаа тийм бүтээгдэхүүн байна уу ер нь бүгд л энэ дөө ерөөсөө яг энэ багцд ингээ бүгдээрээ 350 сая төгрөгийн багцд багтж чана гэдэг бол надад их таалагдтаад байгаа тээ одоо энийг ингээ тус тус нь ингээ худалдаад авъя гэвэл маш өндөр үн гарна л да. Ер нь тус тустай үнийн бас судалж үтсэн. Тэгээд жишээ нь зөвхөн тэр 100 хэлэхэд бараг 40 сая төгрөг ч гэдэг юм уу тий. Тэгэхээр л одоо ингээл 40 одоо энийг одоо ингээл үсгэд бараг 80 сая төгрөг гэхээр чинь л 100 нэг нь л хэ 150 гэж арилцаад байгаа байхгүй тий. Тэгээ майхан ч идэтэй байгаа лээ. Дөрөвний майхан тий. За ингээл ер нь бол үн нь бол явж өгнө дөө. За тэгээд бас хөргүүлээд авна. Очоод авч болно гэдгийг дуулахад таатай байна. За онлайн шопинг гэх нэш тээ фэйсбүүкээр шууд өөр гэрээсээ хүссэн бараа бүтээгдэхүүн захиалаад тий хөргүүлээл авчна. Одоо юм хөгцсөн шүү дээ. Одоо би чамд нэг сонирхолтой зүйл үзүүлэх заяа. За энийг хар. Воо. За энэ нь болохоор яадаг майхаа. За энэ бол дараагийн багц. Бас ингэ сонголтууд байгаа. Багц болгон өөр. За энэ болохоор 4-6 хүний майхан байна. За тэгээд сарвчтай ийм гоё майхан байна. Сонголттой. Тэгээд мэдээж гадуураа ийм одоо борооны хөргөвчтэй. Тэгээд дээрэс нь ялаа шумуул орохгүй. Ааха. Одоо хаалттай. За тэгвэл би чамд харин надад таалагдсан нэг бүтээгдэхүүнийг харуулъя заа. Энэ байна. Хилдэг гудас. Наад чиг одоо хорхоо шавчнаас айдаг хүмүүс энэ хилдэг гудас шиг сайхан юм байдгүй. Яг сайхан орон дээр унтж байгаа юм шиг л амрах боломжтой. За бас дээрэс нь мешок байна. Нэг хүний мешок харсан биз дээ. За тэгвэл энд хоёр хүний мешок. Хоёлаа тэрвэрлээд унтна. Тун сайхад улах унтна. Тун сайхад улах унтна. Аа. За тэгээд нөгөө багцаад агаад гэрэл маань ч гэсэн томсоо явчихна. Оо бас. Тэ? Ийм гоё. Бас гэрэл байна. Оо энэ ч ингэдэ оройд бас диско болчихно. За энэ ширээний хувьд хэм бол бас өндөр болон дээшээ доор нь хөл нэмэл өндөр болчихно гэдгийг бас дуулгая. Одоо битэри хувьд бол зөвхөн намхан сандал болгоно. Намхан ширээ цэцсэн байна тэ. За гих мэтчлэн маш олон чанартай, үн хямд, гахалтай олон сонголттой, өргөн сонголттой юм бараг бүтээгдэхүүнүүд
аялалд зориулсан бараа бүтээгдэхүүн өөр дунда худалдаалал гэдэг байгаа гэдэг үзэгчтэй бас хэлээ. Та бүхэн маань битүүр бас яриад байвал яриад л баймаар байна тий. Харин та бүхэн маань өөрсдөө бас ороод өөрсдийн нүдээр хараад сонголтоо хийхийг та бүгдтэй бас урьж байна. За ингээд та бүхнийг аяллийн хэрэгслээ сонгоод багцаар нь сонгоод сонголтоо хийгээд энэ зун найз нөхөд гэр бүлээрээ сайхан аялахыг урьж байна.